сайн байцгаана уу? Хичээл 8 эхэлж байна. За өнөөдөр хичээл болохоор квадрат тэнцэл бишийг интервалын аргаар бодох гэдэг хичээл байна. За f(x) тэнцүү ax квадрат нэмэх нь bx нэмэх нь c гэсэн квадрат функц өгсөн байна. За квадрат тэнцэл бишийг интервалын аргаар бодохын тулд бид нар дөрвөн юм хийх ёстой байгаа. За нэгдүгüүрт нь f(x) тэнцүү тэг байх x утгыг олж үржигдэх болгон задлана. Хоёрдугаарт нь тоон шулууныг интервал буюу завсруудад хуваана. Гуравдугаарт нь үржүүрийн тэмдгийг тодорхойлно. Дөрөвдүгээрт нь шийдийг бичнэ гэсэн дөрвөн алгоритмаар интервал аргаар боддог ба. За жишээ 1. 3x квадрат нэмэх нь 8x хасах нь 3 тэгээс эрс их байх тэнцэл бишийг бодоо гэж. За нэгдүгээрт нь яах ёстой вэ гэхээр бид нар f(x) тэнцүү тэг байх x утгыг олно гэдэг чинь 3x квадрат нэмэх нь 8x хасах нь 3 тэнцүү тэг гэдэг квадрат гэхтэлийг бид нар бодох ёстой гэсэн үг. За одоо ингэ сэдвүүд явах гэхээр коэффициентуудыг ялгаа авчижээ. За А тэнцүү 3 байна, Б тэнцүү 8 байна, С тэнцүү бас 3 байна. За дискриминантыг олох юм бол 64-өөс хасах нь 4-ийг үржих нь 3, үржих нь хасах 3. За 4 3-ийн 12, 12-ыг хасах 3 хасах 36 болно. 64-өөс хасах нь хасах 36 чинь 100 болох юм байна те. Ингээд дискриминант нь 100. За x1 x2-ыг олох юм бол хасах 8 дээр нэмэх хасах язгуурын доор 100. Хуваадаг нь 2-ыг үржих нь 3 буюу 6 юм. За x1 x2 бол хасах 8 дээр нэмэх хасах 100-аас язгуураа бол 10 гарна. Хуваах нь 6 болно. Эндээс x1 бол тэнцүү. Хасах 8 дээр нэмдэг нь 10. Хуваадаг нь 6. Хасах 8 дээр 10-ыг нэмэх юм бол 2 болно. 6-ны 2 гэдэг чинь хураагдаад 3-ны 1 болж ирэх гэсэн үг тийм ээ. За x2 болохоор яг үгээр хасах 8-аас хасдаг нь 10, хуваадаг нь 6 болно. Энд чинь болохоор хасах 18 6 гэдэг чинь хасах 3 юм. За ингээд яг үгээр f(x) тэнцвэрийг авах шийдвэрд олчлоо. За одоо энийг үржигдэх болгоно задлж хэрэгтэй. Тэгэхээр эн чинь юу гэхээр x дээр нэмэх нь 3-ыг үржих нь x-ээс нь 3-ны 1 болж үржигдэх болон задарч бичнэ. За тэгээ энэ тэгээс ирсэх вэ. За хоёрдугаарт нь тоон шулууныг интервал хуваана гэж. За тэгэхээр тоон шулуун дээр болохоор хасах 3 3-ны 1 гэдэг 2 шийдэд тэмдэглэх хэрэгтэй. За ингэх юм бол манай тоон шулуун бол яг үгээр 3 завсар хуваагдаж байгаа. Гэт 3 завсар хуваагдаж байгаа. За нэгдүгээр завсар бол яг үгээр хасах хязгааргүйгээс хасах 3 гэдэг завсар. Хоёрдугаар завсар болохоор хасах 3-оос 3-ны 1 гэдэг завсар. Гуравдугаар завсар болохоор 3-ны 1-ээс нэмэх хязгааргүй гэдэг энэ 3 завсар болж хуваагдаж байна. За одоо интервалд задлагдсан байгаа. Тэнгүүт яг хөөр одоо үржүүрийн тэмдгийг тодорхойлно. За тэгэхээр үржүүрийн тэмдгийг тодорхойлохын тулд энэ 3 хуваагдсан интервалс би аль нэг талаас нь тоо аваад үзчихэд хангалттай байдаг. За тэгэхээр би 3 дугаар интервалаас 4 гэдэг тоог аваад үзчих. 3-ны 1-ээс их буюу 4 гэдэг тоог аваад үзчихье. За тэгээд үржүүр хэлбэртэй бичсэн функц дээр авчиж тавьчих юм бол 4 дээр 3 нэмлээ 7 болно. 7-г үржих нь 4-өөс нь 3-ны 1 гэдэг. За энийг бодох юм бол яг хөөр ямар ч сан тэгээс эрс их тоо гардаг нь ойлгомжтой юм тийм үү? Тэнгүүт яг хөөр нэмэх тэмдэгтэй. За тэнгүүт энэ хасах, энэ нэмэх болно. За квадрат функцийн гол онцлог нь юу гэдэг вэ гэхээр интервалын тэмдэг нь сөөжлөж явдаг байгаа. Аль нэг тусаараас нь тэмдэг аваад тоо аваад нэмэх байх юм бол нөгөө интервал нь хасах болно, дараагийнх нь нэмэх болно гэдэг тэмдэг нь сөөжлөж явчихдаг. За ингээ манай шийд бол яг хөөр бид нар тэгээс эрс ихийг авах учраас яг хөөр нэмэх хэсэгтэй байгаа завсар маань яг хөөр манай шийд болно. Тэгэхээр манай шийд бол x хариалагдах нь хасах хязгааргүйгээс хасах 3 юм байна. За хасах 3-ын хаалтанд болохоор гадагшаа байгаа. Тэгтээ тэнцэхгүй учраас нэгдэл 3-ны 1-ээс нэмэх хязгааргүй. За тэмдэг сөөжлийг та ойлгохгүй бол өмнөх квадрат функцийн нэг квадрат тэнцэл шиг графикаар бодох гэдэг хичээл байгаа. Тэрийг үзээд бас ойлгочих боломжтой байгаа шүү. За жишээ 2 нь болохоор яг үгээр хасах 3x квадрат нэмэх нь 4x хасах нь 1 нь тэгээс бага буюу тэнцүү тэнцлийг бодоо гэж. За тэнгүүт эхлээд бид нар яг хөрөө хасах 3x нэмэх нь 4x хасах нь 1 тэнцүү үтэг гэдэг квадрат тэнцлийг бодноо.
За коэффициентуудыг ялгах юм бол А тэнцүү хасах 3, B тэнцүү 4, C тэнцүү хасах 1 болно. За дискриминант боллоо. 16-аас хасдаг нь 4-ийг үржих нь хасах 1, үржидэг нь хасах 3. За хасах 1-ийг хасах 3 гэж хэлэх юм бол нэмэх 3 болно. 16-аас 12-ыг хасах юм бол 4 болох юм байна те. За эндээс x1 x2 болох юм бол яг уу гэхээр хасах 4 дээр нэмэх хасах язгуурын дор 4 хуваад нь 2-ыг үржих нь хасах 3. За эндээс манай x1 x2 хасах 4 дээр нэмэх хасах 2 хуваах нь хасах 6 болно. Эндээс манай x1 бол хасах 4 дээр нэмдэг нь 2 болно. Хуваах нь хасах 6 болно. Энд яг үгээр хасах 2-ыг хуваах нь хасах 6 гэдэг чинь 3-ны 1 юм. За ингээ x1 нь 3-ны 1. За x2-ыг олох юм бол хасах 4-өөс хасах нь 2, хуваах нь хасах 6 болно. Хасах 6-г хасах 6-д хуваах юм бол 1 гарна. За хоёрдугаарт нь яах вэ гэхээр одоо хэвэл үржлэгэн болгон задлана. За үржлэгэн болгон задлах юм бол x-с 1-ийг үржих нь x-с 3-ны 1 нь тэгээс бага буюу тэнцвүүгээд ингээд үржлэгэн болгон задарч байна. За одоо хэдүүл яах вэ гэхээр тоон шулуунаа зурах хэрэгтэй. За тоон шулуунаа зуръя. За тоон шулуун маань болохоор тоон шулуун дээр хасах нэмэх 3-ны 1 гэдэг хоёр тоо оршиж байгаа юм байна. За тэгээс бага үе тэнцүү гэж байгаа учраас тэнцэж болох учраас энэ хоёр цэгийг би ингээд тод хараар тодруулчихъя. За тэнгууд манай интервал дахиад яах нь 3 завсар болж хуваагдана. За нэгдүгээр завсар болохоор яах вэ гэхээр хасах хязгаарыг ус 3-ны 1, хоёрдугаар завсар 3-ны 1-ээс 1, гуравдугаар завсар 1-ээс нэмэх хязгааргүйгээр 3 хэсэг болоод хуваагдчихсан. За одоо хэдүүл яах вэ гэхээр үржүүрийн тэмдгийг тодорхойлох хэрэгтэй. За тэнгууд дахиад би 3 дугаар завсараас 2 гэдэг тоог аваад үзчихье. 1-ээс их 2 гэдэг тоог аваад үзчихье. За аваач чод үржүүр хэлбэртэй функцтэй аваач орлуулчих юм бол 2-аас 1 үржидэг нь 2-аас 3-ны 1. За энэ бол яах вэ гэхээр бодох юм бол за ямар ч эерэг тоо гарах юм тийм үү? Ямар ч тэгээс их тоо эерэг тоо гарах юм. За тэгэхээр 3 дугаар интервал бол нэмэх тэмдэгтэй нөгөөх нь хасах байна, нөгөөх нь нэмэх байна. Тэгээ тэмдэг нь суулжтай явчихна. За 3 дугаарт нь бол яг үгээр хэдүүлээ шийдээ явчихнэ гэж. За тэгээс бага буюу тэнцүү гэж байгаа тийм үү. Тэгэхээр тэгээс бага буюу тэнцүү гэж байгаа учраас бид нар чи яг үгээр хасах хэсэгтэй байгаа интервалыг бид нар авах хэрэгтэй гэсэн. За тэгэхээр тэр нь болохоор 2 дугаар интервал байна тийм үү. 2 дугаар интервал хасах тэмдэгтэй. Тэгэхээр манай шийд бол гэсэн. Тэгэхээр манай шийд бол 3-ны 1-ээс 1-ийн хооронд. Хаалт нь бол дотгошоо бичигдэх хэрэгтэй. Яагад гэвэл тэгтээ тэнцэж байгаа учраас. За жишээ 3. За жишээ 3-ыг болохоор багш нь одоо арай өөр аргаар бодож үзүүлье. За x квадрат нэмэх 4-ийг сасах нь 12 нь тэгээс 9 багасан. Тэнцэл бишийг бодоо гэж. За юу ч гэхэд яг уу гэхээр багш нь тэгтээ тэнцэх. Хоёр шийд болчих. x квадрат нэмэх 4-ийг сасах нь 12 тэнцүүтийг. За А-н тэнцүү 1 байна. Б-н тэнцүү 4 байна. С-н тэнцүү хасах 12 байна, тийм үү? За одоо x1 x2 олчихъя. За ихэд дискриминантаа бодчихъя. 16-аас нь 4-ийг үржих нь хасах 12 үржихдээ 1 гэсэн үг тийм үү. Тэгэхээр эн чинь дискриминант нь 64 болох юм байна. За x1 x2 нь болохоор хасах 4 дээр нэмэх хасах язгуурын дотор 64 хаваадаг нь 2-ыг үржих нь буюу 2 болох юм байна. За эндээс x1 x2 маань хасах 4 дээр нэмэх хасах 8 хуваах нь 2 болно. x1 болохоор хасах 4 дээр 8-ыг нэмээ 2 туваана гэдэг чинь 2 гарах юм байна. x2 нь хасах 4 хасах 8 хуваах нь 2 гэдэг чинь хасах 6 юм байна. За ингээ x1 x2 болчих. За одоо хэдүүл яг тоон шулуун зурхгүйгээр хэдүүл явахаар одоо x тэнхлийг зуръя. X тэнхлийг координат явтаа. За координат явтаа x тэнхлийг зурлаа. За манай параболч болохоор хасах 6 2 гэдэг хоёр зэгээр огтлолтой юм байна тийм үү. За А1 учраас яг үгээр дээшээ харсан парабол байгаа тийм. За тэгэхээр дээшээ харсан парабол хасах 6 2-ыг дайрна гэхээр ингээд. За нэг иймэрхүү юм ингээд зурагдан тийм. Иймэрхүү юм зураг. За тэнгуут эндээс
Манай өгдсөн тэнцэл биш мэн болохоор тгээс эрс баг гэж байгаа шүү дээ, тийм үү? Тэгэхээр тгээс эрс баг байгаа манай параболын хэсэг чинь аль вэ гэхээр за ингээ багш ногооноор тодруулаад зурчих. За энэ доотлын хэсэг үн те. X нэмэхийн доор орчих энэ параболын хэсэг болохоор яг тгээс эрс баг байгаа тийм ээ. За тэнгуут ингээд манай яг нь тэнцвэлийн шийдэн гараад ирсэн гэсэн. X хариалагдах нь хасах 6-аас 2-ийн хооронд. За хаалт нь хоёулаа гадагшаа зураг. Эрс баг гэж учраас те. За ингээд яг хөр арай хэлбраар нэг бүрждэхүүн дээр тоо авч тавихгүйгээр бодож чинь гэсэн үг шүү дээ. За дараагийн жишээ. 8-аас хасах нь 3x, хасах нь x квадрат нь тгээс баг буюу тэнцүү байх тэнцэл бишиг бодоо гэж. За а тэнцүү хасах 1 болно. Б тэнцүү хасах 3 болно. С тэнцүү 8 болох юм. За манай сурагч нарын гаргадаг алдаа юу вэ гэхээр А, Б, С-г ялахтай яг иймэрхүү хэлбэрт бичсэн багтаа алдаад байдаг шүү. А гэдэг бол x квадрат өмнөх тоо, Б гэдэг бол x өмнөх тоо, С гэдэг бол сул гэж шүү. За энийг яах вэ гэхээр f x тэнцүү тэг байх утгаар нь олъё. Хас x квадрат хасах нь 3x нэмэх нь 8 тэнцүү тэг болно тийм ээ. За дискриминантаа олох юм бол хасах 3-ын квадрат хасдаг нь 4-ийг үржигдэг нь хасах 1 үржигдэг нь 8. Тэнцүү 9 дээр нэмдэг нь 32 юм. 4 8 32 тийм 32. Тэнцүү 41. За x1 x2 олчээ. 3 дээр нэмэх хасах язгуурын доор 41 хуваадаг нь 2-ыг хасах 1-ээр үржүүлэх юм бол хасах 2. За эндээс манай x1 бол тэнцүү 3 дээр нэмдэг нь язгуурын доор 41 хуваадаг нь хасах 2. x2 нь 3-аас хасдаг нь язгуурын доор 41 хуваадаг нь хасах 2. За одоо яг хөө яг саяных шиг яг хөө багш нь дахиад яг хөө тоон шулуун биш OX тэнглийг зурч. За OX тэнглийг зурлаа. X тэнглийг. За X тэнглийг болохоор яг хөө за 3-аас нь язгуур дор 41 хасах нь 2 гэдэг нь эхэндээ байх юм байна те. Баруун талтай юм гэсэн. Энэ эерэг тоо шүү дээ. Язгуурын дор 41 гэж чинь 3-аас хамаагүй их тоо. Тэгээ сөрөг тоо байх юм бол эерэг тоогоор. За энэ болохоор 3 дээр нэмэх нь язгуурын 41 хуваах нь 2 хас 2. За одоо яг гэхээр манай парабол маань доош харсан парабол байгаа. Аа хасах гэхээр доош харсан парабол. Тэгэхээр доош харсан энэ хоёр цэгийг дайрсан нэг ийм парабол зургаж байна тийм үү? Ийм парабол зургаж байна. За тэнгуут одоо яг гэхээр манай тэнцэл биш маань тгээс баг буюу байх тэнцвийг байх хэсгийг хайж байгаа. Тэгэхээр манай параболын тгээс баг буюу тэнцүү байх хэсэг бол яг гэхээр за энэ x тэнцлээс доош оршиж байгаа яг нь энэ ногооноор булагдж байгаа хэсэг юм гэсэн үг тийм. За ингээ манай шийд олчлоо. Манай шийд бол юу вэ гэхээр x хариалагдах нь хасах хязгааргүйгаас 3 дээр нэмэх нь язгуурын дор 41 хуваах нь хас 2 болно. Хуваадаг нь хас 2. За энэний хаалт болохоор гадагшаа. Биш энэ чи тэнцэж байгаа. Тэгэхээр яах вэ? Хаалт нь дотгошоо юм биш. Тгээс баг буюу тэнцүү гэж байгаа учраас тэгтээ тэнцэж байгаа учраас хаалт нь дотгошоо орно тийм ээ. За нэгдэл 3 дээр нэмдэг нь 3-аас нь язгуурын дор 41 хуваах нь 2-оос хас 2-оос нэмэх хязгааргүй. За ингээд шийдийг олсон гэсэн. За одоо яг хөөр багш нь энийг бас нэг хүүхдүүдийн түгээмэл хэрэглэдэг аргыг ашиглан бодж үзүүлье. За 8-аас нь 3x хасах нь x квадрат нь тгээс баг буюу тэнцүү. За x-ийн квадратын өмнөх та хасах 1 байгаа учраас би яг хөөр энэ тэнцэл бишийн хоёр талыг нь хасах 1-ээр үржүүлж. За хасах 1-ээр үржүүлэх юм бол хасах 8 нэмдэг нь 3x нэмдэг нь x квадрат. За тгийг хасах 1-ээр үржүүлэх юм бол тэг болно тийм үү? За тэнгуут одоо тэмдэг нь яах юм бэ гэж. За сурагч нарын хас 1-ээр үржүүлэхдээ маш их алдаа гаргадаг. За одоо хэдүүлээ тэр тэмдэг яаж
хуурч байна гэдгийг хэдүүл харъя. За тэрийг харахад шууд графикийн байгуул харчих багш нь. За бидний анхны өгсөн пункт болохоор 8-аас 3x. Астг нь x-ийн кавтар гэсэн байна. За энийг ингээ өнгөн солиод ногоон болгочихноо. За бидний анхны өгсөн функцийн маань парабол болохоор ийм доошоо харсан ийм ногоон өнгөтэй парабол гарч байгаа. За одоо хасах нэгээр үржүүлсний дараа ямар функц болсон юм бэ гэхээр хасах 8 нэмдэг нь 3-ыг үржих нь x нэмэх нь x-ийн кавтар тас. За одоо ийм цэнхэр өнгөтэй дээш харсан парабол гарч тийм үү? Дээш харсан парабол гарч. За тэнгууд анхны өгсөн квадрат функцийг хасах нэгээр үржүүлэл юу болд юм бэ гэж. За одоо та нар графика сайн ажиллаж хараарай. Графика. За энэ x тэнхгийн доор оршиж байгаа ногоон параболын хэсэг байна шүү дээ тийм үү? Энэ хэсэг. Энэ хэсгийг би яг хөөхөр x тэнхгийн дагуу тэгшимтэй нугалчих юм бол энэ цэнхэр хэсэг дээр очино. X хэсэг дээр оршиж. За энэ x тэнхгийн дээр оршиж байгаа ногоон параболын хэсгийг би x тэнхгийн дагуу доош нь нугалчих юм бол энэ доотлын цэнхэр хэсэг дээр очино. За энэ x тэнхгийн доор орших нөгөөдлийнх ногоон хэсгийг тэгшинтэй нуулах юм бол энэ дээр оршиж байгаа цэнхэр хэсэг дээр оршино. Тэгэхээр хасах нэгээр үржүүлсэн чи юу болсон бэ гэхээр анхны өгөгдсөн функцийн график x тэнхгийн дагуу тэгшимтэй нугалсан байна тийм үү? Тэгшимтэй нугалсан. Тэгэхээр тэгшимтэй нугалсан гэдэг чи юу гэсэн үг юм гэхээр бага байсан зүйл нь их талдаа очсон. Дээр байсан зүйл нь доор очсон. Доор байсан нь болохоор дээр очсон гэсэн үг тийм үү? Тэнгүүт эн чинь яг үг гэхээр баг буюу тэнцүү буюу доотлолтой байсан гэдэг чинь одоо дээш очсон гэсэн үг шүү дээ. Тэгэхээр их буюу тэнцүү болж байгаа гэсэн. За тэнгүүт манай квадрат тэнцэл биш мөн x квадрат нэмэх нь 3x хасах нь 8 тэгээс их үед юм. За сурагч нар юун дээр хамгийн их алддаг вэхээр энэ тэмдэг ирүүлэх дээр алддаг. Тэмдэг ирүүлэх дээр алддаг. Тэгэхээр чи өгсөн квадрат функцийн хоёр талыг хасах нэгээр үржүүлж бол тэмдэг бол заавал яах нь иргэдэг байх нэ. За одоо энийг цааш нь бодчих юм бол яг хөө гэхээр x1 x2-оо шууд бид нар үүнд бодсон юм чинь дахиж бодох шаардлага байхгүй. 3 дээр нэмэх хасах язгуурын дор 41 хуваадаг нь хасах 2 гарна. За ингээд манай шийд болохоор яг хөө гэхээр за энийг одоо шууд шийд нь юу ач та хэдүүлээ шууд графикт байгуулсан чи график дээрээс харчих тий. X хариулагдах нь. За манай дээш харсан парабол чинь болохоор юм хасах нэгээр үржүүлсний дараах график чинь болохоор юм дээш харсан цэнхэр парабол гарсан байгаа шүү дээ. За энэний тэгээс их хэсэг нь хаана вэхээр за ингээ багш ногоон өнгөөр энэ шиг тодор давч. За энэ x тэнхгийн дээр орж байгаа энэ ногооноор бодож байгаа хэсэг байна. Нөгөө тал нь болохоор энэ ногооноор бодож байгаа хэсэг. За тэгэхээр манай шийд бол юу болж өгөхөр x хариулагдах нь хасах хязгааргүйгаас 3 дээр нэмдэг нь язгуурын дор 41 хуваадаг нь хасах 2. За хасах хязгааргүйгаас хаалт нь хадагшаа. Энэ хаалт болохоор хадагшаага нэгдэл 3-аас хасах нь язгуурын дор 41 хуваах нь хасах 2-оос нэмэх хязгаар. За ингээд явах гэхээр хасах нэгээр үржүүлээд шийд нь бол явах нь адилхан гарнаа гэж тэ. За ингээд жишээ 4 болсон. За одоо ингээд явах гэхээр багш нь өдөр ширээсэл гэрийн даалгавар гэдэг нэг болон нэмж өгч байгаа. За гэрийн даалгавар болохоор энэ хоёр бодлогыг өгчээ. Энэхүү хоёр бодлогыг та бүхэн минь бодоод за тэгээд бодсон бодолтой коммент бичиж болно. Эсвэл надад явуулчих болно. За бас нэг нэмж байгаа юм нь юу гэхээр өнөөдрөөс эхлээд хичээлүүдийн ард одоо математикийн англи үгнүүдийг одоо ингэж орчуулгатаар оруулж өгсөн байна. За өнөөдөр болохоор 12 үгийг та нартай оруулж өгсөн байна. За ингээ өнөөдөр хичээл дууслаа. Анхаарал тавьсан хүүхдүүдэд маш их баярлалаа. Дараагийн хичээлээр уулзлаа. Баяртай.